За юу яцхан? 50. Оо 50. Хүүе хараа. Чи нөө Парисаас авсан нөгөө нэг юу гадуурхай ядсан болтой авсан шүү дээ чи нэг Парисаас. Зэрэг чи аваад ганцхан өмссөн бол болоо штэ арай. А тийм ээ тийм бас энэ тэг хулгайд алдчих байд гэж бодохгүй юу бас эвгүй хүмүүс байж штэ. Аргагүй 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 аргагүй. Юу юу арай аа нөө Сваски шигтгээд нөө бүгд байгаа. Сваровски гэж зөв Харин тий би нөө авч гисэн аахгүй юу? Ганцхан байдаг юм а тоолоод нөө гэсэн. Ой миний найз юу зүтсэн юм бэ чи? Нэрээ юу зүтсэн юм? Оо найз нэг хотоос л авсан юм дөө. Аа тий готоосоо энэ нэг юм өнөрхий өөр шир болж байгаа даа гэж шүү дээ. Үе чи нөгөө нэг хоёул нэг Парис юу аа Италид явж байхдаа нэг гославч тэрийг өмсөхгүй нь яг нөгөө гар хийцлийг шигтгэх юм өмссөн байх одоо. Нэг шигтгэх нь унахад тэрний бүгжний үн шүү дээ. За бас тэр ч бас хайшин бэ тий. Тэрийг ч Аа тий штэ түрүүнээс хойш нөө минаар энэ эмгч нэг хосоороо энэ яг Санаа шүү, санаа шүү. гадна тал нь ингээ битүү сувд дотор тал нь алт. гэж гинөө. Чи хаана л Сингад Сингагаас авсан тий. Сингагаас. Тийс хосоор нь авч ирсэн. Яна Сингага мэдх юм болоо та энэ одоо. Юу өмссөн юм бэ? Нэр юу? Би та хоёрт хэлсэн шүү дээ. Нөхөр чинь нэг юм аваад өгчихгүй нэ энэ одоо хүн үг нь уулзаа тий ийм сайхан газар авчираад ишдэг зүсэг гээд байхад нэг юм бууз цуй муу идэж байгаа юм чи гоцлаад ирсэн байгаа хөө. Ингээ будаа тавраг муурга идэж байгаа юм шүү дээ. Юу та хэд найзтай хэлсэн бол найз нас гангалах л байсан шүү дээ. Гангалах байсан. Чи юу? Гангалах байсан гэнэ. Гангарах байсан гэж шүү дээ. За тэр зүгэл ба гангарч чадэр. Гангарч чадэр. За одоо яах юм бэ? Зүгээр зүгээр танах хажууд шүү дээ. Доор шүү дээ. Дараач яг Явж доор шүү дээ. Эр хүн бол эхнэр ганган байх тэр хүн ямар хүн хамаагүй шүү дээ. Харъя. Одоо миний найз эхнэрээрээ яаж гангардгийг нь харъя. Явчих тэр танах чи хажууд шүү дээ. За тэгвэл явчихад тэр за. Хайр хайчих гээд байгаа юм. Харин явчихад тэр. Ай, гангар шүү. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн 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 уу? Говь Эрдэнэ Кашмирт тавтай морилно. Аа за баярлалаа. Би танд нэгэн түүхийг ярьж өгөө. Аа за. Би хуучин малч хүн байлаа л та. За. Би ямаа самандаг бизнес эрхэлдэг байлаа. За. Одоо би ямаанаасаа гаргаж авсан ноолуураа өмсөж болох юм гэж би бодсон бохгүй юу? Аа. Тэгээд би Говь Эрдэнэ Кашмирыг үүсгэн байгуулсан юм. Гайхалтай өнөрч. За юу сонирхож байна? Надад бас нэг хэрэг хэлэх юм байна. За Маа нөхрийн найзуудынх нь эхнэрүүд гэж. Яг могоон чуулга. юу болж байна? Бүр яг өмссөн зүгс бүр хөвгтлийн гайхалдаг заяа ингээл бүгдээрээ брэнд эндээс авсан тэндээс авсан гэл бүр гай агуулна. Хичээх нь бүр доош нь идэг гэж боддоо. Би яах вэ? Би яах вэ? Бүр нөхрөө л өвдөд байгаа байхгүй чинь. Тэд тэр хүүхнүүдээс бүр хөшөөг амбар байхгүй. Гадны брэнд үү те? Тийм. Хоёулаа Монгол брэндээр нухчин даръя. Дайчд мориндоо. Морьдоо. Манайх Говь Эрдэнэ брэнд бүх бараандаа Black Friday урамшууллыг тохиолдвол 10-аас 50% хямдрал зарласан. Хямдралгүй бараа алга. Бүгд Хүүшээ ямар гоё юм бэ? Гоё Бүр үстэй. 10-аас 50% юм уу? 10-аас 50%. Ямар гоё юм бэ? Гоё үстэй. Өстө гоё юм аа. Хөөш. Гэтэ чи ихчтэй яг үнэнгээ хэлээ шүү заяа. Тийм үү? Энэ тэгээд яг Монгол ноолоор байж чадах. Ш та одоо юу яриад байна? А? Үгүй ээ, чи их жаа зүгээр болохоор юм ээ. Үгүй яг очиод ноолор гэдээ өнгөртөг. Тэгээд цаад чи хараад ноолор өнгөг нь мэдчихэн штэ. Тэгээд а ноол бол яах юм бэ? За та юу яриад байгаа юм бэ? А? За та итгэхгүй бол за одоо энэ жишээ нь энэ цамц заяа. Одоо энэ QR-ыг уншуулад энэ QR-ыг уншуулад та энэ цамц энэ цамцны ноолуур аль аймгийн аль сумын аль малчны хотноос гаралтай гэдгийг та шууд мэдэх боломжтой. Бүх мэдээллүүд нь энэ QR дээр багтсан байгаа. Гоё юм аа. Хөөе. Их жаа зүгээр ойлгоорой заяа. Тэг яг энэ ноолорыг өмсөд их чи нэг тийм гоё, баян, тансаг дэгжин харагдаж чадах юм болов. Юу яриад байгаа юм бэ? Энэ одоо манайх их чи одоо бусад ноолуурын брэндүүдийг бодвол загварлаг, Тод өнгийн ноолуурын хувцснууд ихтэй. Тэгээ дээрэс нэмээд limited загварууд дээр дарны деталь ажиллагаанууд ордог гэдэг нь давуу талтай. Үгүй ямар гоё юм бэ. Үгүй. Танах тэгээд ганцхан энэ ч салбартай юм уу? Гүй. Та бол одоо гурвалжингийн гүрний салбар дээр байна. Аха. Манайх эхлэхүүр дээр салбартай. Мишель Экспогийн хажуудлын Хийц Little Venice дотор салбартай. Баян зүрх худалдааны төвийн хажууд салбартай. Дархан хотын дархан эхлэхүүр дээр салбартай. Бас Канада улсын Ванкувер хотод нэг салбар байна. Тэгээ бод та. Үгүй ямар гоё юм бэ. Үгүй авъя мэдээ авъя авъя. Сайн сайхан бүхнээрээ жаргалыг хөглөе. Санаа чимсэн үзэгсэн гохор вогөн бөлнө. Зүс зүс нэгийг инээдтэйгээ ижисдэг. Зүрлэшгүй төгөөс төгөлдрийг дэд. Нөө танай ихнэр өмсөх хувцас нь алдахгүй байх шиг байгаа өрхөө. Үгүй миний нөгөө нэг ийм хандви илүү хувцсанд байдаг шүү дээ. Тэрнээс өгчлөлтөө. Миний арч гэсэн хэдэн гутал мутлаас өгч сая. Тэгээ тэгээ. Уучлаарай найзуудаа. Яна найзуудаа уучлаарай за. Хоцорчлоо. Монголын гоёо ганх тансаг талын номог хэзээ хараа. Өө миний найз чи. Манай нөхөр авч өгсөн. Миний найз та ихнэрээ бас мөөцөлт юм байна. Хөшөө. Эрүүн чи ер нь эхнэрээрээ л гангардаг штэ. Анхнаас ийм юм өмсчилт. Хаанаас авсан юм? Говь эрднээс авсан. Карт чинь зурулсан шүү. За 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 яах яах. Тэгтээ гоё харагдчихна. Сэрвэд нас хасан гизгийг салхиарасан.